Нөгөө юу, өнөөдөр надад цаг гаргаад хамт болзож байгаад баярлалаа яг. Зүгээрээ. Хоёулаа хоолоо идчихэд хайчих уу? Кино үзэх үү? А эсвэл хотын төвөөр жоохон хамт түгжрэх үү? Гадаа хүйтэн байгаа юм чинь эндээ юм унгаа жоохон ярьж суух уу? Оо тэгэл та. Юу уух уу? Би уух уу? А чи дуртай юмаа захиалаарай за. Өнөөдөр би тооцоог нь хийж болохоор санаа зовохгүй шүү. Хөөе. Би нэг шартуулгүй пиво мэддэг байхгүй. Нэр нь юу билээ дээ? Pearl River гээд. А? Power юу? Pearl River. Тийм ямар пиво байт юм бол? Нөө би бас нэг шартуулдаггүй шар айраг мэднэ ш. Тэрийгээ захиалчих юм уу? Тэг. Үгүй, энэ нөгөө миний яриад байсан пиво мөн байж тээ. Pearl River гээд дэлгүүрт орохоор худалагч нар нь тийм пиво байдаггүй мэдэхгүй гэсэн байхгүй юу? Яг мөн бэ. Энэ чинь хоёлаа Pearl River гэдэг пиво шүү дээ. А? А? Pearl River гэж байгаа сте. Үгүй, чи өөрөө уншилтаа яг энэ Pearl River гэж байгаа сте. Pearl River гэдэг байгаа юм шүү. Юу яриад байгаа юм бэ? Үгүй, чи өөрөө харалтаа Pearl River гэж байгаа сте. Pearl River гэдэг юм би. Pearl River гэдэг юм. Pearl River гэж штэ. Pearl River. Зүгээр. Зүгээр. За, энэ хэд дугаар вэ? Хоёр. За. За, одоо таны хэлж. Pearl River. Yeah! Тийм ээ. Хүү юурээ? Үгүй. А? Зүгээр өө. Зүгээр. Pearl River штэ. Тийм байна. Pearl River гэж. Тийм билүүт хүн хэлээд тахт чи. За, сайхан уу. За. Уг нь Pearl River шүү дээ. Би.